хамтгын үзэгчтэй ажилдаа хилцүүлэг үзэгч та бүхэнд шууд хүрч байна. За манай энэ удаагийн хилцүүлэг Улсын хурлын гишүүн хөдөлмөрийн сайд Баярсайхан. За Улсын хурлын гишүүн хойд зүүн байгаа орны дарга Ганбат болон Улсын хурлын гишүүн Гаа Игнар оролцож байна. Тэгэхээр бид өнөөдөр Монгол Улсад арчсан үндсэн хууль батлсны 24 жилийн ойн өдөр энэхүү одоо шууд хилцүүлгийг үзэгч та бүхэнд хүргэж байна. Тэгэхээр бид бас яг үндсэн хуулийн асуудлаар хилцүүлгийг эхлэе гэж ярилцсан байгаа. Тэгэхээр өнөөдөр Монгол Улсад шинэ үндсэн хуулиа батлаад 24 жил болцлоо. За гэхдээ энэ 24 жилийн ойн босгон дээр бас үндсэн хуулиудаа өөрчлөлт оруулах, эргэж харах зарим нэг зүйлийг бас засаж янзлах шаардлага байна гэдэг ийм байр суурин дээр бол улс төрийн төвшөнд нэгдсэн байгаа. Тэгэхээр ер нь энэ үндсэн хуулийн ололт амжилтыг та бүхэн нэгдүгürt юу гэж дүгнэх үү? Хоёрдугаарт бид нар яг энэ ойн дээрээ ямар гол гол өөрчлөлтүүдийг хийх нь зүйтэй гэж бодож байгаа. За энэ бол үндсэн хуулиа мэдж байгаа. Бид нэг дэлхийн нийтийн жишгээр хуулийн засгалтай, хүний эрх хэрэгжлийг дэдэлдэг энэ ардсан морон улсын юм байдалтай байгаа. Тэгээд яг үндсэн хуулийн өөрчлөлтийн талаар олон жил бэлдэж, олон жил ярьж байгаа. Тэгээд үндсэн хууль бол ард түмэнд тэр эрх барих, тэр мэдлийг олгодог юм эцэг хууль. Тийм учраас үндсэн хуульд өөрчлөлт оруулах асуудлаараа ард түмнээс санал асуулга явуулчихъя гэдэг ийм байр суурьж яваад байгаа. Тэгээд энэ 16 оны сонгуулийн үед бас цаг хугацаа хэмнээд, мөнгө төгрөг хэмнээд гол гол асуудлуудаараа ард түмнээс асуугаад тэгээд шинээр бүрдэх улсыг хурлын шийдсэн зүб баха гэсэн ийм байр суурьтай явж байгаа. Тэгээд гол зүйл нь бас гүйцэтгэлийн доктортой байдал парламентын сахлаа бэхжүүлэх, шууд орчлыг хөгжүүлэх, энэ хүн ам зөвтэй оронд энэ намын хатуу гүшинчүүдэл ямар байна уу гэдгийг бас нэг асуучих. Тэгээд ер нь бол улс орн хөгжнө гэдэг нь шинжилгээчтэй явах тастай үнцэн хөлдөө ч гэсэн цогцолсны цомхоо өөрчлөлтийг хийсэн дээр баха гэдэг энэ байр суурь нь түрээд байгаа нь бас нэг амжилт баха гэж ингэж бодож байна. За хоёрлаа үндсэн хуулийг анх 20-р оныхоор батлсан байдаг. За тэгэхээр социализмын материал техникийн базыг байгуулна гэсэн ийм зорилготойгоор 40-р он, за тэгээд 60-р он социализм байгуулна гэж, за 90-р онд ардлсан хувьсгал ялж одоо өнөөдрийн энэ чөлөөт ертөнцийн энэ чөлөөт нийгмийг байгуулах суурилсан арлсан үндсэн хуулийг анх баталсан баг. Тэгээ харж байгаа нэг 20 гаруй жилийн хугацаатай энэ үндсэн хуулийг ингээ батлаад яваад байсан байгаа. Өөрчлөлөө шинжилгээд тухайн цаг үетэйгээ одоо цаг үеийн эрэлт хэрэгцээ шаардлагад нийцүүлээд зорилттой уялдуулад ингээ чөлөөд өвчсөн. Тэгэхээр энэ 90 он одоо үндсэн хууль батлснаас хойш 24 жил болжээ. За өнөөдөр юу харагдаж байна гэвэл одоогийн үндсэн хууль маань хувийн өмч бол энэ нийгмийн чөлөөт нийгмийн үндэс гэж үзэж байгаа. За мэдээж бусад үндсэн эрх чөлөөнүүд бол бүгдээрээ байж байна тий. Үг хэлэх эрх чөлөө, одоо олон намын тогтолцоо, энэ бүх зүйлүүд байж байгаа. Тэгэхээр яг энэ зүйлээр явах юм бол өнөөдөр нийгэмд юу ажиглагдчих байна гэвэл нийгэм бол дотоод хоёр том одоо том практик, хоёр том нэгдэл, хоёр том хоёр эрэг дээр гарна. Нэг хэсэг нь хэд байдсан байна цөөнхөн. А нөгөө хэсэг нь одоо бас үнэхээр бас амьдрал хүнд байна. Ядуурж байна. Ядуур л байна. Тэгэхээр энийг бид яаж зохицуулах хэрэгтэй юм бэ? Ерөөсө нийгмийн дундаж анги давхарга, баян жинэлэг дундаж анги давхаргыг гаргахын төлөө бид энэ үндсэн хуулийнхаа үзэл санааг нэвч шингээх ёстой. Тийм. Тэгэхээр энийг яаж хийх вэ гэвэл одоо би энэ үндсэн хуулийг анх баталсан хүмүүс одоо үндсэн хуулийг өөрчлөх ажлаас их байгаа л да. Тэгэхээр үндсэн хуулийг хуулинд гүйцэтгэх засаглалын тавьсан зорилт зорилгоо биелүүлэхийн тулд гүйцэтгэх засаглалын эрх үүрэг ролийг нэлээд үндэсхий гэсэн ийм зүйл яригдаад байгаа шүү байгаа. Гэтэ би бол үүнийг бас зөв гэж бодож байгаа. Тэгэхээр цаашид бол өнөөдөр харж байхад Монгол улсын хөгжлийн бодлого гэж одоо хамгийн чухал асуудал байгаа юм л да. Хөгжлийн бодлогыг бид тухайн салбар бүртэн зөвхөн бодлого гаргаж явдаг. Жишээл 2020 он гэхэд сэргээх эрчим хүчээр одоо нийт эрчим хүчний 20% хангана. А бусад салбарын бодлого төр бас ерөнхийдөө ингэ заасан байна. Тэгэхээр өнөөдөр Монгол улсад хөгжлийн бодлогоос гадна тодорхой төлөвлөгөө хэрэгтэй. Төлөвлөгөө төгжил, төлөвлөгөө төдийн засгийн
тодорхой хэмжээний бас оролцоо зайлшгүй шаардлагатай байна гэдгийг л одоо би хэлэх гээд байна. Тэгэхээр үндсэн хуульд бас тодорхой хэмжээний төрийн оролцоотой зах зээл гэдэг ийм зүйл бас байх шаардлагатай болов уу гэж би өвдө бодож байна. Тэгээд Монгол улсын хурал дээр манай эрхэм гишүүд маань энэ үндсэн хуулийг ер нь хэлцэх нь зүйтэй гэдэг байр суурин дээр бас байна лээ. Би үүнийг бол одоо бас дэмжиж байгаа. Амад шинийн хувьд 24 настай үндсэн хуулийн аян болсон дээр юуг онцлж хэлэх вэ? 24 жилийн өмнө бол манай бүх сум сумрынгаас 460 гаруй депутатууд улсын баг хурал гэж байгаад энэ үндсэн хуулийг баталсан л да. За энэ үндсэн хуулиар бол шинэ үндсэн хууль гэж ярьж байгаа тийм ээ бид бүхэн бол. За энэ үндсэн хуулиар бол олон намын системтэй хувийн өмчтэй тийм ээ одоо дэлхийн нийтийн жишг товсон ийм төр улсаа байгуулъя гэд хуульчлаад хуулийг дээдлэе гэд ингэж явсан. За энэ 24 жилийн хугацаанд өнөөдрийг өндөрлөгөөс харахад бол энэ хууль маань зохиур дүнгээ өгчээ. Үгээр одоо бас улс орон бол тэр 90-ийн оны үеэс эхлээд ингээ харьцуулаад үзэхэд бол өнөөдөр бүх хүмүүс өмчтэй. За одоо төрөө бол өөрөө оролцоо сонгоод ингээ байгуулаа явцдаг ийм нийгэмд явсан байна. За гэхдээ одоо бол үндсэн хуулийн нэлээд хэд өөрчлөлтүүд орж ирсэн. За яг одоо бол одоо ирэх сонгуулиар үндсэн хуульд өөрчлөлт оруулахгүй гэдгийг бол ард түмнээс асуухаар тэр одоо журмын бэлдээд ингээ явж байна. За бид нар энэ олсон гол дамжилтад үүнээс гадна бас алдаа дутагдал юу вэ энэ төр гэдгийг бас харж үзэх хэрэгтэй. Үнээр олсон гол дамжилт бол энэ хугацаанд бол одоо улс төрийн эдийн засгийн те тэр одоо өөрчлөлтүүд нь Монгол улс бол бүрэн хийж чадлаа л да. Энэ үндсэн хуулийн одоо ач холбогдол бол үнээр гарч ийн их сайн чухал болсон. За үндсэн хуулийн эцэг гэж ярьдаг манай Чимэд багш гэж бидний ярьдаг тийм ээ угаалдаг. А энэ хүмүүс маань одоо өдөртөө залаад их олон сайхан хүмүүс байгаад ингээд энэ хуулийг хийсэн. Энийг үр дүн бол гарч ийн одоо зах хэмжээний баг засварыг хийгээд ард түмнээс асуугаад ингээд явах хэрэгтэй гэсэн юм бодолтой багт. Тэгэхээр яг өнөөдөр үндсэн хуулийн цэцгийн шийдвэр амьдрал дээр зөрчилт ийм одоо шийдвэр болж гарлаа гэдэг маргаан үндсэн хуулийн энэ 24 жилийн ойн босгон дээр нэлээд хүчтэй дэгдлээ л дээ. За энэ бол нөгөө ипотекийн 8% одоо зээлийг арилжааны банкуд өгөхөд эрсдэлтэй болгосон ийм одоо шийдвэрийн тухайд яригдчих байгаа. Тэгэхээр энийг бол өнөөдөр улсын хурал дээр энэ одоо гажуудлыг засгийн тулд хууль эрх зүйн орчинд нь одоо боломжтой болгохын тулд хуулийн цэцл өргөн барьчихсан ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр үндсэн хуулийн энэ шийдвэр үнэхээр яг энэ ипотекийн 8% хүүхдээ зээлийг цаашдаа олгох боломжгүй хэмжээнд ингэж гарсан юм уу? За үнтэй холбоотойгоор үндсэн хуулийн цэц бас яг одоо үндсэн эрх үүргийнхаа дагуу ажиллаж чадахгүй байна гэдэг бас шүүмжлэл гараад байгаа. Энэ тухай та бүхэн байр суурь илэрхийлэхгүй юу? Тийм. Ер нь бол яг үндсэн хууль бол тэр одоо хуулийн засгалтай орон ч гэдэг юм уу? Үндсэн хуулийг бол хөнгөн хэрэгжүүлж явах юм шаардлагатай л та. Тэгээд тэр үндсэн хуулинд улсын хурлаас гарч байгаа хууль нийцж гин үгүй юу гэдгийг бол үндсэн хууль энэ зэц бас авч үздэг гэдгийг гаргасан маргаанаар. Тэгэхээр ер нь бол үндсэн хуулийн манаач гэж ингэж бас үздэгтэй. Гэтэл бас ингээд цаг хугацаа үндсэн хууль батлагдаад 24 жил болж байна. Янз бүрийн өөрчлөлт шинжилт. За үндсэн хуулийн бас бага бүх болцоог ашиглах. За нөгөө талаас нь бол үндсэн хуулийн манаач гэсээ илүү хууль тогтоох эрх мэдэл рүү бас хажуугийн нөлөөгөөр орох лобби давтах юм хэрэг асуудлууд бас хэд хэдэн удаа ажиллачлаа л да. Тэгээ зүгээр энэ төр нэг хоёр хон жишээ бас хэлье гэж бодож байгаа. Тэгээ хин нэгэн хүнийг муулах гэдэг асуудлаасаа биш. Хамгийн гол нь бол өр дүнгээсээ ингэж харагдаад байна л да. Одоо шийдэл 24-5 жил 7-8 засгийн газар огцорсон байдаг. За тэрнээс өмнө юу болдгоо гэхээр улсын их хурлын гишүүд хууль санаалах бүрэн эрхийнхаа хүрээнд засгийн газрын гишүүнийг огцруулах асуудал тавиад л огцрол авжуулдаг нь авжуулдаг тийм ээ. Яг гэтэл бол шийдэл тэрийг одоо болохгүй гэж ингээл үндсэн хуулийн шийдвэр гаргаад доод суудлын одоо хуралдаан дээр суудлын хуралдаанаар ингээд шийдчихсэн шүү дээ. Тэгээ энэ дээр одоо юу болж байна гэхээр яг өнөөдрийн байдлаар бол улсын их хурл ард түмнээсөө сонгогддог тэгээ засгийн газраа томилдог. Гэтэл засгийн газартаа амарл улсын их хурлаар хариуцлага тооцсон шүү гэж ярахаас ийм боломжгүй болгоод ажиллаж шүү дээ. Тэгээ саяны шилбэл тэр эрэгдэд нэг
орон сууцтай болоход нэг урт хугацааны нэг хөнгөлтэй зээл 10% одоо хүүгийн дотор олгоё гэд Монгол банктайгаа хамтраад засгийн газар ингээд шийдвэрлээд ингээд явж байгаа энэ хугацаанд бас их үр дүн гарлаа. 75-6 мянган одоо айл өрх орон сууцанд хамарсан байна. Энэ ийм дэмжлэгийг бол бас Монголын төр үзүүлж байгаагүй байхгүй юу? Гэтэл энэ орон сууцны хөнгөлтэй зээл гэдэг бол дэлхийн даяараа одоо 200 гараад орон байдаг. 70-80% нь хэрэгждэг. Бөөс нэг ийм энгийн зүйл. Тэр энэ дээр одоо жишээлбэл нөгөө хэрэгт маань орон сууцны урт хугацааны хөнгөлтэй зээл банкнаас авч байгаа учраас орон сууцаа тэр банкныхаа процент байлгаж байгаа. Зүгтэй шүү дээ. Гэтэл дахиад дараагийн хүнд жишээлбэл барьцаарч болох хөөр банкнд барьцаарч болох нэг утгаараа бол одоо жаахан тийм хуурмаг тийм одоо нөхцөлийг бий болгоод орчихжээ л дээ. Тэгэхээр энэ бол одоо бас болохгүй байна гэдэг ийм асуудал байгаа. Тэгээд ер нь бол үед бас цэцэг хавуд адилхан төгөлтэйсэн шөөнийг асуудал нь бол тэр үндсэн хуулийн цэцэд маргаан үсгэж чаар усыг хурлыг төлөөлж нэг гишүүн очдөг. Тэгэхээр одоо баг улсын хурлын гишүүн бол улсын хурлын хуулиар тайлбарлах үүрэгтэй. Нөгөө талд нь маргаан гаргаж байгаа. Үндсэн хуулийн цэцгийн шийдвэр гаргаж байгаа усуд нь бол дундын байр сууриас төвийн байр сууриас хандах ёстой. Гэтэл бол нөгөө талд нь заримдаа эсвэл наадталт нь ч юм уу ингээд туушрсан байдлаа. Хэрэг үндсэн хуулийн төц зөрөө шүүх юм бол үйл ажиллагаа нийл тод процесс нийл тод байх шаардлагатай. Цаанаа тохирчоол. Тэгэл одоо шил лобби давтагдаад ч юм уу ямар нэгэн байдлаар тохирчоол хэрэгүрээ явуулчихдаг. Тэгэхээр энэ бол бас Монгол улсын засаглал, энэ улс төрийн доктортой байдал, эдийн засгийн асуудал. Ер нь тэгээд энэ нийгмийн одоо хөгжил гэдэг юм чинь иргэдийн амжиргааны төвшний чанар тэр өөрчлөлтөөр хэмжигддэг. Тэгээд иргэдийн орон сууцтай болгох орон сууц бол нэгдүгээр ая тогтой амьдрах орчныг бүрдүүлэхээс гадна тухайн иргэнд нь бол одоо сан хүүгийн боломжийг дахин нэмэгдүүлж байгаа. Тэр үйл хөдлөх мөнгөө барьцаадаад ингээд цаашаа явдаг. За хажуугаар нь одоо бид чинь Улаанбаатар дэх 60% нь одоо орон сууцгүй байдалтай юм байдалтай байна шүү дээ. Тэгэхээр ийм асуудал дээр бол одоо тийм зохистой биш, шинжлэх ухааны үндэслэлтэй биш харьцаад байгаа асуудал нь өөрөө асуудал үүсгэж байна гэж ингэж үзэж байгаа. Тэгээд үндсэн хуулийн цэцгийн гишүүд ч гэсэн бас бус хүмүүстэйгээ адилхан тэр тэтгэврийн насанд хүрэхээрээ тэтгэвртэй гарчдаг. Бас дахин дахин сонгогдоод байх нь ямар үедгийг. Тэгээ энэ асуудлыг судалгаа шинжилгээ хийж үзэж хагаад улс өртөө шийдчихье. Ер нь бол бас жаахан байдал биштэж байна гэдэг юм байр суурьд бол хууль тогтоогч төрсэн байгаа шүү дээ. Тэг. Тэгэхээр үндсэн хуулийн цэцгийн зүгээс бас тайлбаруудыг өнөөдөр өгч хэлсэн байна л да. Энэ үндсэн хууль яа болж байгаа холбоо болж байгаатай холбоотойгоо. За үүнээр бол яг энэ ипотектэй холбоотой асуудал дээр иргэдийг хохирохгүй байх тэр талаас нь бид нар харж байж бодож байж энэ шийдвэрийг гаргасан гэдэг ийм тайлбар бол өгсөн мэл. Тэгэхээр Ганбат гишүүн бол хуулийн гажуудлыг нь засгийн тулд бас хуулийн төсөл өргөсөн гишүүдийн нэг гэж би санаад байна. Тэгэхээр энэ дээр та ямар тайлбар өгөх вэ? За яг нь ерөнхийдөө хуулийн төслийг боловсруулад ингээ өргөн барьсан байгаа. Тэгээ ерөнхийдөө миний нэр баланкан дээр ингээ явж байгаа. За надтай бол одоо 27 гишүүн нэгдсэн байгаа. Арчилсан намын бүлгийн бүх гишүүд. Тэгээд дээр нь одоо иргэний зэрэг нөгөө нам шудраг савчлын бүлгийн гишүүд нэгдээд ингээ энэ хуулийн төслийг өргөн барьсаа хуусна асганаачлах бүрэн эрхийнхаа дагуу за миний үе ингээ боловсруулаад өргөн барьсан байгаа. За энэний утга учир юу вэ гэхээр үндсэн хуулийн төс бол 2015 оны 12 сарын 9-ийнхөө шийдвэрээр одоо их суудлын хуралдаан гэж байдаг те тэр их суудлын хуралдаанаар шийдвэр гарсан бол тэр гарангуудаа хүчин төгөлдөр ийм үр дагавартай шийдвэр гаргадаг. Тэс бол тэгээд иргэний хуулийн 171-2 дугаар зүйл үйл хөдлөх эд хөрөнгийн барьцааны тухай хуулийн нэлээд хэдэн заалтыг бол хүчингө болгосон байна. За үндсэн хуулийн цэцүүл юу гэж ярьдгүү гэхээр энэ тайлбар хөдгөөл юм л да. Гэтэ сүүл ярд гарч байгаа ярилцлага би нэмнаас хараад байхад бол бидний гаргаж байгаа шийдвэр бол энэ зэлийг зогсооход бол ямар нэгэн тийм нөлөө байхгүй ээ. Хамаагүй гэсэн тийм зүйл ярьсан байлээ. Тэгээд банкны холбоо энэ гадуур банкуд юу гэж нэхвэр бид нар бол одоо энэ цэцгийн шийдвэрээс болоод энэ зэлийг бол цааш нь хөгжүүлэх боломжгүй боллоо гэсэн зүйл ярьж байгаа. Яагаад гэвэл бол манай одоо банкны арилцагчид энэ зэлийн ирэх зуун орчин бол эрсдэлтэй болж байна. Тийм учраас энэ зэлийг зогсоолоо гэсэн зүйл ярьж байгаа. За тэгээд улсын их урал хууль зүйн байнгын хороо миний хууль тогтоогчийн одоо бүрэн эрхийнхаа хүрээнд одоо миний үе бол шинээр
хоёр зүйл залттай ийм хуулийн төсөл өргөн барьа засгийн газар асуугаад улсын хурал тоо тогтоолгоо өнөөдөр бол хууль зүйн байнгын хороогоор хилчгсгээ шийдчихлээ. За энэ дээр бол одоо 170 дугаар зүйл, иргэний хуулийн 170 дугаар зүйл. За 107-гийн 6 дахь хэсэгт нь бол нэмэлт өөрчлөлт оруулж байгаа. За энэ одоо үүрэг гүйцэтгүүлэгч чинь эрхийг хамгаалах гэсэн зүйл залтанд оруулж байгаа. За одоо 3 дахь этгээдэд барьцаагаа шилжүүлж болохгүй аа гэсэн ийм зүйл залт байгаа л дээ. Тэгээд одоо энэ яаралтай журмаар хэлцгий гэсэн улсын хурлаас тийм шийдвэр гарсан байна. Тэгэхээр маргааш одоо чуулгантай тэгээд хэлцгэсгээ шийдээд нөгөөдөр бол одоо миний бид хүн бол бас анхны хэлцүүлгээ батлах юм санал гаргая гэж бодож байна. Хэрвээ энэ санал дэмжигдээ бол одоо энэ 7 хоног багтаад энэ эрх зүй орчин бий болчихно. За энэ эрх зүй орчин бий болсны дараа бол тэгээд энэ зэлийг хүлээсэн, хөөцөлж исэн энэ хүмүүс одоо хэвийн үргэлжлээд явах ийм боломжтой болно. А энэ зүг энэ хуулийн төслөөр бол өргөн барьа батлагчвал үндсэн хуулийн одоо зүйл заалтыг бол зөрчих тийм зүйл заалт энд багхгүй. За цэцэс гаргасан шийдвэр дотор бол иргэн бол одоо хилдийгээр өмчөрөнгөө банкнд барьцаалуулсан ч гэсэн орон сууцаа хөслүүлэх, түрээслүүлэх эрх нь бол байгаа. Банкнаас барьцаалагчаас асуухгүйгээр тэр заалт нь бол хэвээрээ үлдэж байгаа. Тэгвэл өмч хөрөнгө шилжүүлэхтэй банкнаас юу барьцаал үүрэг гүйцэтгүүлэгч гүйцэтгүүлээс асуудал авалж тэдний зөвшөөрлөөр шилжүүлэх тийм хуулийн төсөл өргөн барьсан байгаа. Энэ бол үндсэн хуулийг зөрчих тийм юм багхгүй гэж бодож байгаа. Баярсан гүшүүний тогт үндсэн хуулийн цэц